хот цэг хэмээх сайтын талаар таны бодол. Хайж харцуулахад маш хялбар. Орон сууц офис, хашаа хөшин, газар гэд ер нь цөм багцсан. Яг барууны сайтыг програмчлагдсан. Мэдээл авахд 100 өнгө. Цаашид дулам нэмэгдэх болно. Монголын бараг бүх хөдлөх хөрөнгө тэнд байдаг. Шинэ байр, шинэ офис хайж байна уу? Байрны үн ханш судалмаар байна уу? Хамгийн сайн орон сууц хаана байгааг та мэдмээр байна уу? Үл хөдлөх хөрөнгийн цахим бирж хот цэг эмээ.